2024 оны улсын хурлын сонгуул болоход маш богинохон хугацаа үлдээд байгаа. Тэгэхээр энэ хүрээнд бид нэг шинэ контентыг эхлүүлж байгаа юм. За тодорхойлж хэлбэл улсын хурлын гишүүн байхын сайхан зүйл бөгөөд эсрэгээрээ хэцүү зүйл нь юу вэ гэдгийг бид улсын хурлын гишүүдээс өөрсдөөс нь асуучаад тэгэхээр энэ хүрээнд улсын хурлын гишүүн баяр сайхан гишүүнээс шууд асууя. Таны зүгээс бол энэ парламентод үндсэндээ анх удаа сонгогдоод 4 жилдээ ажиллаж байна. Улсын хурлын гишүүн байхын хэцүү зүйл бөгөөд нөгөө талдаа сайхан зүйл нь юу гэдэг юм бэ? Та өөрөө юу гэж харж байна? За сайхан зүйлээс нь эхлэе. За миний хувьд бол ингээд төрийн бас байгууллага за эгэлтлисийн захирал багтаа одоо авилгын эсрэг аян гэдэг юм уу санаачлаад тий. За ямар ч үсэн гэсэн нийгэмд одоо шударга ёс тогтох ёстой гэдэг дээр бол одоо олон жил хаана байгаа газраас үл шалтгаалan явж исэн. Энийний одоо түүх нь бол байдаг. За жишээлбэл одоо эгэлтлиц тогтох авилгын эсрэг үндэсний аяныг зохион байгуулж ялангуяа хэвлэл мэдээллийн салбар улс төрчдөө одоо улс төрчдийн энэ хараат байдалд байхгүй байх, өөрөөсөө хараат бус байх иргэдийн одоо нэг хотч нохоо үргийг гүйцэтгэх гэдэг дээр бол нэлээд дуу хоолой олж ажиллаж байсан. За энэ ажил явсаар байгаад ингээд би өөрөө төрийн төвшөө болоод ирэхээр өнөөдрийн энэ засгийн газар их хурлаас хийж байгаа энэ авилгата тэмцэх ажлуудад ингээд эргэцүү орчныг сайжруулахад өөрөө баталцаад явж байна гэдэг энэ бол ац жаргал. Хоёрдугаар асуудал хүүхдийн төлөө нэлээ одоо олон жил энэ үндэсний өг хөдөр гэдэг өөрийн санаачилсан төрөмс багуулгаараа хүмүүнлэгийн ажил хийж явжсэн. Нүдэнэ, цахим гадуурхал цаашаа гэдэг тий одоо ялангуяа бага насны хүүхдийн хүчирхийллийн төлөө явжсэн бол өнөөдөр би төрийн төвшөө болоод хүүхдийн эсрэг гэм үлдгэж байгаа эрүүгийн гэм тэргийн ялын бодлогыг чангатгах тал дээр дуугарсаар яваад энэ одоо хууль батлагдчих. За дээрэс нь энэ хүүхд хамгааллын бодлогыг хөдөлмөрийн тухай хуульд одоо суулгаж байгуулга болгон хүүхд хамгааллын бодлоготой ах гэдэг нэрхцүү орчныг бий болгосон нь эндээ би баярлж байна. Төрийн төвшөө болоод хүүхдийн одоо энэ асуудал хариуцсан байгууллагууд яаж ажилтгийг хүүхдийн хамгааллын хөгжлийн тухай хуулиуд улс оронд яаж хэрэгжиж байгаа гэдэгт хяналт тавиад ажиллаад байнгын оргоор тогтоолт гаргаад явж байгаа. Иннээсээ аз жаргал авчийн тий. За цахим орчны талаар анх удаа одоо 8 жилийн өмнө баг дуу хоолой өргөж сэтгүүлч та бүхний анхааралд өртүүлж цахим орчинд Монгол улс хүүхдэд хамгаалах ёстой гэд яриа явжсэн бол өөрөө өндөр төрийн төвшөө болоод энэ хуйлаа санаачлаад өргөн барай явж байгаадаа баяртай. За төрийн алб бол ерөөсөө зарцын үр гүйцэтгэдэг сервис гэдэг үгнээсээ бид нар үйлчлэгээ үзүүлэх хэрэгтэй юм а ялгарлахгүй байх хэрэгтэй гэд ярьдаг асуудал хөнддөг байсан бол мөн бас бухимддаг байсан бол төрийн албаа агчийн ёс зүйн тухай хуулийг өнөөдөр өргөн бариад явчих. За нөгөө төсвийн мөнгөөр төрийн хүмүүс албаа агчдыг турах гэдэг ингээл намагчин гуйвуулаа ярьж ирсэн. Өнөөдөр нийгмийн эрүүл мэндийн тухай хуулийг баталсандаа асар их баяртай байна тийм ээ. Тэгэхээр аз жаргал нь юу юм бэ гэхээр өмнө нь хийжсэн ажлуудын эрхцүү орчныг боловсронгуй болгоход энд гар бие оролцоо явьж байгаа да. Энэ бол улсын хурлын гишүүний аз жаргал. За гих мэт асууд олон асуудлуудыг ярьж чадна. А нөгөө талаараа хэцүү гэвэл яг дүнгиж одоо 4 жилийн өмнө их хурлын гишүүн болол ерөөсөө 76 юу гэдэг ч юм уу тий. Тий төрийн одоо нэр хүнд ямар их унсан ямар их хүнд хэцүү үед ямар одоо ийм тэгэхээр нэр хүнд нь унсан ажилд сонгогдсон гэдгээ бол төрийн төвшөө болоод мэдсэн. За тийм учраас энэ одоо сөрөг бодлыг яаж жоохон эрэг болгоход үүрэг оролттой байх вэ? Яаж улс төрт орсон хүн болгон хулгайч бишээ? Улс төрт орсон хүн болгон хар бишээ? Яаж энэ дотор бас зөв цагаан явж болдгийг үзүүлэх юмсан гэсэн ийм л одоо хичээл зүтгэл дотор энэ 4 жил өнгөрч энэ доо хэцүүн тэр төрийн нэр хүнд унсан, төрийн албаа агч, төрийн төвшөдийн нэр хүнд унсан ийм үед төр барилцаж байгаа нь энэ бол хэцүү. А нөгөө талаар эмэгтэй хүн тийм ээ төрийн албаа агч байсан эмэгтэй хүн надад ямар нэгэн одоо бизнес байдаггүй. Тэгэхээр сонгогчдын одоо хувьд өмнө нь ямар одоо тийм соёл тогтсон байсан бэ гэвэл улсын хурлын гишүүн одоо юу ч хамаагүй шийдэж идэг тойрогтой тийм ээ одоо хүмүүст мөнгө өгч идэг гэдэг юм уу эсвэл хүний хувийн амьдрал тусалж идэг гэдэг юм уу хэрвээ ийм байх юм бол яг энэ соёл ингээд цаашаа үргэлжлэх юм бол энэ тогтсон энэ одоо асуудал цаашаа үргэлжлэх юм бол энэ төрд орсон хүмүүс одоо үнэхээр тэр авилгын араас явхаас өөр арга байхгүй а энэ 4 жил манай Завхан аймагт юу тогтсон гэхээр Цэрэн Бунцаг гишүүн Баярсайхан гишүүний хувьд ямар нэгэн фракц үүсгэдэггүй намын одоо дотоод асуудал
орон нутгийнхаа дотоод асуудалд орооцолтдгүй, ухтан авуулдгүй, үдэн гаргуулдгүй, хуучин нөгөө баахан нэг юм ёс заншил тий тэр байхгүйсэн. Дээрэс нь одоо миний хувьд нэг юм хологоо шахаад юм уу, ингээд нэг юм даргын дүр үзүүлж явж чаддгүй. А энэ байдал маань иргэдэд маш их одоо таалагдж байгаа. Бөгөөд зүгээр төрийн төвшөө гэдэг чинь энгийн юм байна. А дээрэс нь бидний хувийн асуудлыг бол шийдэд авах боломжгүй юм байна. А яг тулгарсан яаралтай мэс цалт орчих байгаа ч юм уу, тийм ээ. Одоо яаралтай яалтчгүй бидний хэрэгцээ шаардлага хэрэгтэй байгаа энэ хүмүүстэй бол мэдээж туслаа явж байгаа. Тэгэхээс биш хүнд одоо хувьд нь мөнгө өгөх юм уу, эсвэл хуваарай гэдэг юм уу, ийм асуудал бол боломжгүй маа. Ерөөсө боломжгүй юм бэ, цаашд ч ийм асуудлыг төрийн төвшөдүүд шийдэх боломжгүй байна гэдэг энэ ойлголт, энэ соёл бол Захуу аймагт тогтсон гэж үзэж байгаа. Та хэрэг сонголт нэр дэвшэх үү? За одоо энэ жилийн тухайд бол томсгосон тойрог сонгуулийн утга учраас маш их мөнгө зарцуулж ийж сонгуулийнхаа сурчлагыг хийн. Тэгэхээр иргэдийн зүгээс юу шаардлага вэ гэхээр ийм их мөнгө одоо зарцуулан байж яагаад ингэ их хурл гарах гэдэг сонирхол нь юу юм бэ гэдэг та ямар хариулт өгөх вэ? За яг нэр дэвших асуудлыг мэдээж баг хурл удирдах зөвлөл намын Монгол Ардын намын гишүүд шийдэж штэ. А тэрний тулд орон нутагт энэ хүн яаж ажилласан гэдэг дээр судалгаа явуулдаг. А яг Захуун аймагта нэр дэвшгээр бол манай Захуун аймгийнхан надад одоо дүнгээ тавихад бэлэн намайг одоо ямар нэгэн байдлаар үнэлсэн гэдэг нь бол тодорхой байсан. Гэтэл дахиад шинэ гурван аймагт те одоо ингээд Захуун баруун аймагч хамгийн гол нь хамгийн одоо том бөгөөд маш их өргөн уудам газар нутагтай. Тэгээд нийтдээ 78 сум байж штэ. Бараг 400 гаран 500 шахан баг байж ин, тийм ээ. Тэр энэ болгоноор орж ийм богино хугацаанд өөрийгөө таниулж нэр дэвших гэдэг бол энэ маш хэцүү. Хоёрдугаарт бид нар яг хуулиараа хулагчдын цалин хөлсгөө явсан ч энэ бол тийм амар зүйл ерөөсөө биш байхгүй. Тийм учраас миний хувьд бол нам яв гэвэл явна. А нам бити яваа гэвэл би явахгүй. А одоо намд хэрэгтэй хүн байна. Энэ хүний хийж байгаа энэ 4 жилд хийсэн ажил, тийм ээ. Намд болоод улс оронд орон нутагт үнэхээр хэрэгтэй юм байна. Энэ хүн төрд хэрэгтэй юм байна гэж үзвэл би явна. А үгүй гэвэл тэгээд явахгүй л гэсэн юм бодолтой байна.